Орчин цагт иргэд хамгийн сайн чанартай дэвшилтэт технологи бүхий тос сорогчийг хэрэглээнд нэвтрүүлэх болсон. Тэгвэл бид танд хүний хөдөлмөрийг хөнгөвчилдөг цоо шинэ загварын тос сорогчийг танилцуулж байна. Тус тос сорогч нь ус болон тос хог бохирдлыг улмуургүй сорох хүчин чадалтай бөгөөд олон төрлөөр ашиглах боломжтой. Тодорхойлбол соролтын хүчээ өөрөө тохируулдаг бөгөөд сорох болон үлээх гэсэн хоёр горимоор тохируулах боломжтой юм. Мөн түүнчлэн олон төрлийн хошуутай учраас ямар ч төрлийн гадаргуу дээр ажиллах боломжтойгоороо онцлогтой. Энэхүү тос сорогчоор тос шороог хамахаас гадна бүх төрлийн шингэнийг соруулах боломжтой бөгөөд мөн гадна нууц, сав, баглаа боолыг вакуумжуулах зэрэг олон төрлөөр ашиглах боломжтой. Хүчин чадлын хувьд 1600 ваттаас 5400 ватт хүртэл хүчин чадалтай. Мөн энэхүү дэвшилтэт технологи бүхий хүчирхэг тос сорогчийг айл гэр, орон сууц, барилгын доторх цэвэрлэгээнд, ресторан, бар, кафе, үйлдвэр, машин угаалга, амралтын газрууд, зочид буудал, үйлчилгээний бүх байгууллага гэх мэт олон газарт ямар ч хэлбэрээр ашиглаж болно. Зарим тос сорогчуудын хувьд давхар шүүгчтэй байдаг учраас сорох чадвар өндөртэй дээр мотор шаталт бага байдаг. Энд худалдаалагдаж байгаа тос сорогчуудын багтаамжийн хувьд 5 литрээс ахиулаад 100 литр хүртэлх багтаамжтай бөгөөд бүх төрлийн объектэд ашиглаж болно. Мөн үнийн хувьд багтаамж хүчин чадлаас хамаарч 130-аас 2 сая 500 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа бөгөөд хос мотортой, гурвалсан мотортой гэх зэрэг олон төрлийн сонголттой. Материалын хувьд төмөр, хуванцар хоёр төрлийн материалтай. Та чанартай удаан этгээдтэй хаана ч ямар ч тос бохирдлыг сорох хүчин чадалтай тос сорогч хайж байгаа бол та үйлдвэрийн тос сорогч мотор худалдаа дэлгүүрийг зориорой. Энд таны хүсэл зорилгод нийцсэн орчин үеийн дэвшилтэт технологи бүхий тос сорогчуудыг бэлнээр худалдаалж байна. Мөн тус дэлгүүр нь 40, 45, 70, 80 литрийн тос сорогчондоо цэвэрлэгээний бодис альчуур поролон дагалдуулан өгч байгаа юм. Энэхүү тос шороо бохирдлыг түүртэлгүйгээр соролтын хүчээ тохируулаад ус, тос, шороо гээд бүх төрлийн бохирдлыг цэвэрлэх хүчин чадалтай тос сорогчийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл 88 88 31 7 80 11 43 98 дугаараас болон үйлдвэрийн тос сорогч мотор худалдаа цахим хуудаснаас лавлаарай. Хаяг 1-р хориол Сапра үйлчилгээний төв сайн худалдааны төвийн 8 хотод байрлаж байна.